Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 4-ийн 3-ийн 1-ийн 2 үндэсний баялагын сангийн 1-ээс доошгүй инновац технологийн салбарт зориулж эдийн засгийн салбаруудыг бүтээмж ингээд дэмжинэ гэсэн. Тэгэхээр үндэсний баялагын сангийн 1% гэдэг нь юуны 1% бэ гэд сангийн сайдаас асуугаад хөгжлийн сангийн 1% гэдэг мэдээлэл авсан. Хөгжлийн сан гэдэг нь баялагын сангийн хуулиар болохоор тухайн жилийн төсөв ашигтай гараад тэрний дараа ашигт малтмлын үн хүлээлтээс давсан үнээр зарагдсан бол зөрүүгийнх нь одоо талаар нь санхүүж ийм сан. Тэгэхээр одоо бидний оруулж ирж байгаа энэ төсөв дээр том төслүүд ирэх 4 жилд хэрэгжүүлэх нэ. Тийм болохоор миний ойлгож байгаагаар ер нь жил болгон төсөв алдагдaltaй гарах юм шиг байна. Ямар ч үсэн энэ төслийг дагаж орж ирсэн баялагын сангийн төсвийн тухай хууль дээр хоёр сан байгаад хөгжлийн сангийн төсөв бол байхгүй байгаа. Тэгэхээр иймэрхүү байдлаар явах магадлалтай харагдаад байна. Тэгэхээр зэрэг энэ заалт маань ер нь хэрэгжих боломжтой юм болов уу? Хизээ энэ заалтыг хэрэгжих тэр санхүүгийн хүйсвэр гарч ирэх болоо гэдэг асуултыг нэгдүгээрт нь асууя. Хоёрдугаарт нь соёлын бодлоготой холбоотой нэг асуулт байгаа. 1-ийн 5 дээр 3-ийн 3-ийн 5, 6, 7 гэд энэ соёлын бүтээлч үйлдвэрлэл Монгол брэнд тэгээд гадаадын жуулчдыг тат Монгол орны нэр хүндийг олоост гаргах гээд арга хэмжээнүүд бол хийгдэж байгаа. Үнэхээр бас ажиглагдж байгаа. Урлаг соёлын наадмын. Тэгэхдээ энд нэг орхигдоод байгаа зүйл нь Монголын бич соёлын өв археологийн олдруудын хэрэглээ хамгаалалт тэгээд нэмэх судалгааны ажлууд ингээд нэлээ орхигдоод харагдаад байгаа. Зүгээр ганц хоёрхон жишээ хэлэхэд мэрэгжлийн судлаач байтугай аялагч хүний үүднээс ингээд харахаар одоо энэ тэнд очиод ингээд нөгөө хадны зураг инээтрийн марахаар ингээд 10 мв-ийн болдоо энэ төргээ бичсэн тийм хамгаалалтын асуудал айгүй сериозны харагдаж байна. Энэ манай энэ хойдлын Чингис хаан үеийн 3 давхарт хүнүүгүй маш олон юм сүлийн үед олдсон мундаг олдрууд байдаг. Тэр булсан дээр энэ Арангай аймагт байдаг хайгуулын үеэр бас ингээд ороод гарахаар төсөв байдаггүй. Тэгэл нэг юм олон улсын байгууллагатай хамтардаг хүмүүсээс гуйдаг тийм нэгэн нөгөө олон жилийн өмнөөс нэг ядаж гуйж явсан нөхцөл одоо бол бас их өөрчлөгдөхгүй байгаа ийм зураг харагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр яагаад санаа зовж байна гэхээр нэгдүгээрт хамгийн одоо өндөр үнцэнтэй соёлын өв нөгөө соёлын том байгууламж барихаас 10 дахин бага зардалаар хайгуулгээд тэр нь бүр хичнээн олон мөнгөөр илэрхийлсэн ч асар үнэтэй ийм үр ашигтай байхаар энэ зүйлд анхаарахыг анхаармаар байгаа маа. Хоёрдугаарт нь сургуулиудын харьяаны хүрээлэнгүүд бас нөгөө боловсролын яамнаас эдийн засаг руу явчихсан шинжлэх ухааны академийн харьяа тэр дээр бас археологи дээр ямар төсөв тавьж байгаа юм бол энэ талар ер нь энэ дээр тодорхой зүйл бол харагдахгүй байна засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр. Тэгэхээр үндсэн санаа нь соёлын арга хэмжээнүүд бүтээн байгуулалтуудаас маш бага зардалар тэр бүх бүтээн байгуулалтуудыг хэдэн 10 дахин нугалсан их эдийн засгийн болоод түүхийн тусгаар улсын оюуны дархлаатай холбоотой энэ салбар дээр жоох анхаарал хандуулаасаа ажлын хэсэг хэрвээ боломжтой бол энэ асуудлыг авч үзээсэй гэж хүсэж байна. Баярлалаа. За, золж байгаа хүний асуулт нь чахлан сайд байхгүй. Тэгэхээр учраас сайд харуулах уу? Баялагын сантай холбоотой гэсэн. За, золж байгаа хүний асуулт нь хариулъя. За, үндэсний баялагын сан болвол за өнгөрсөн парламентод баталсан хуулийн дагуу болвол ирээдүйн өв сан, хоригдлын сан, хөгжлийн сангаас бүрдэж байгаа. Тэгэхээр таны яг хэлсний дагуу энэ ирээдүйн өв сан болвол за нөгөө роялти, амнати орлогоос тогтворжуулалтын сан бол орон нутгийн хөгжлийн санд хуваарлаа дээр үлдэх хэсгийнх нь 65% орлогыг төвлөрүүлдэг ийм сан. Тэгэхээр үүний одоо мэдээж ирээдүйн өв сангийн нэгэс доошгүй хувь бол инновац технологи зарцуулагдана гэдгийг бол энэ засгийн газрын хөтөлбөр заасан. Тэгтээ энэ бол зөвхөн ирээдүйн өв сан гэсэн ойлголт бас биш. Яагаад тэгэхээр үндэсний баялагын сан бол өөрө 3 сангаас бүрдэж байгаа. Тэгэхээр хөгжлийн сан ч гэсэн хэрвээ одоо төсвийн тэнцэл ашигтай гарсан тохиолдолд тухайн жилийн орлогын 50% төвлөрүүлж тэг үүний ч гэсэн 1% нь одоо инновац технологи зарцуулагдах ийм л одоо зорилгыг агуулж байна. Яагаад тэгэхээр 24 оны сонгуулийн мөрийн хөтөлбөрт ч гэсэн 3 нам гуруула. За мөн
одоо парламент суудалтаа энэ эвсэл энэ иргэний зориг намж гисэн яг энэ инновац технологийн салбарт баялагын сангаа орлогыг бүрдүүлэх чиглэлийн зорилтуудыг бас тусгасан. А ингээд мэдээж одоо үндэсний баялагын санг бол орлоготой байлгахын тулд бид бол энэ одоо жишээ нь хуримтлалын санг гэхдээ өнөөдөр яг тэр Эрдэнэ Монрос хоёр төрийн өмч дүүлдүүрийн газар гээд төрийн өмчийн болон орон нутгийн өмчийн хуулиар зөвцүүлэгдэж байгаа мөртлөө тэр 34% нь одоо тэр хуримтлалын санд төвлөрүүлээгүй байхад одоо бид бол өнгөрсөн хугацаанд бас иргэдэд хувьцааны ноогдлаа шиг дараасан дээрээс нь 500 тэрбум төгрөг хуримтлуус. Тэгэхээр энэ орлого бол угсаа давж биелэх болцоод. Тийм учраас энэ засгийн газрын хэрэгжүүлэх гээд байгаа 15 төсөл төр жишээ нь зөвхөн одоо энэ хил холболтуудыг л бид урагшлуулхад одоо зөвхөн одоо гашуун сухад ганц мод гэсэн хил холболтыг хийхдээ л зүгээр 2 жилийн дотор бол нүүрсэн экспорт одоо нэг 30 сая тонн нэмэгдэх болцоод байгаа. Тэгэхээр энэ засгийн газрын төслүүдэд урагшлуулъя. Тэгээд үүнтэй холбогдуулаад нөгөө өөрөө нөөцөө зүү хуваарлъя. Тийм учраас ашигтай орлоготой байгаль тохиолдолд инновац технологийн салбарт зарцуулъя. Дээрээс нь цаашлаад энэ төслүүдийг хэрэгжүүлэх үүднээсээ хувийн хвшлээ дэмж хүрээнд жишээ нь энэ ажил үйлдвэр технологийн паркуудыг хөгжүүлъя. Үүн дээр хувийн хвшлүүдийн оролцоог хангуулъя. Тэгээд уулуурхаан бүтээгдэхүүнээ дахин боловсруулах чиглэлээр ажлын ингээд нэмэн өртөг үлдээ. Энэ бол тэр чигээрээ технологи дэмцсэн, инновацийг дэмцсэн бодлого үйл ажиллагаа байх юм байна. Үүний үр дүнд нэмэн өртөг энэ одоо улсад үлдэх юм байна. Тэгжээч энэ макро эдийн засгийн өсөлт чинь тэр өрхийн амжиргаа руу орох юм байна гэдэг зорилтоор л бид нэ засгийн газрын хөтөлбөр дээр энэ 15 төслийг урагшлуулж өгөөч. Тэгээд тэр холбогдох хуйлууд өөрчлөлт оруулж яа хуцаа бага байна л гэдэг ийм л зүйлийг хэлээд байгаа. За гандуур сайд нэмж хариулъя. За ер нь тэгээд шинжлэх ухааны боловсролдоо мөнгө зараагүй улс орон шорондоо асар их мөнгө зарна гэдгийг манай улс бол их бодит байдлаар харуулж байгаа. Тийм учраас бол шинжлэх ухаан технологидоо энэ 4 жил асар их мөнгө зарна. Зарсан хэмжээгээрээ бид нар бол үйлдвэртэй болно. Тэгээд харамсалтай нь бол яг вэ бид засгийн газар аль нэг салбар дээр нь төдөө хувийг зарна гэж одоо үйл ажиллагааны хөтөлбөр болоод бусад зүйл дээр оруулж ирэхэд бол өрөөсгөл байгаа. А тийм учраас ажлын хэсэг энэ дээр их сайн ажилласан байна лээ. Ажлын хэсэг бол одоо эргэлтгүй санал гаргасан байх. Ажлын хэсэгтэр бол маш тодорхой дүнг шинжлэх ухааны инновацийн технологийн салбартаа энэ чиглэлдээ зарын шүүгээ санал гараад дэмжигдсэн байна лээ. Өчигдөр төрийн байгуулалтын байнгын оргоор дэмжсэн. Энэ дээр одоо зул жаргал гишүүн болоод үнэхээр Монголын технологи болоод өндөр технологи улс орныхоо хөгжил санаа тавьж байгаа хүмүүс бол энэ саналуудаа уншиж байгаа. За, соёлын хөвтө холбоотойгоор номын сайд асуултанд хариулъя. За, сайн байна уу? Зулжрал гүшийн асуултанд хариулъя. За, нэгдүгээрт соёлын хөвийг хадгалж хамгаалахдаа ер нь бол 6 чиглэлээр явдаг. Нэгдүгээрт судал нь хоёр бүртгэн, гуравдугаарт одоо хадгалж хамгаална, сурчлан таниулна гэрүүлнэ гэд явдаг. Тэгэхээр яг манай улсын хувьд бол соёлын үеийн тухай хууль маань бүрэн одоо өнөөдрийн байдлаар бол энийг хэрэгжүүлж чадахгүй байгаа. Тэгэхээр манайх одоо яг өнгөрсөн жилийн хугацаанд бол соёлын үеийн багц хуулийн судалгааг хийж байгаа. Бид нарын нэрх намрын чуулганаар багцуулаа өргөн барихаар төлөвлөж байгаа. За гэхдээ ер нь бол соёлын бит бос үеийг хэлэхэд хоёр төрлийн өв байгаа. За хөдлөх хөв, үл хөдлөх хөв гэж байгаа. За хөдлөх үеийн хувьд бол бидний одоо бүртгэл тооллого да цаашлаад хамгаалалт сэргээн сурлтууд бол нэлээд сайн хэмжээнд хийгдэв. Бас та Чингис хааны музейг ярьж байгаа. Чингис хааны музейд 100,000 гаруй үзмрүүд байдаг. Үүний 90 гаруй хувь нь оригинал үзмрүүд. За бусад нь дан AR, VR гэсэн хүүхдүүдийн боловсролын хөтөлбөртэй уйсан олон хөтөлбөрүүд бол байдаг. Бүр нэмж минь тахав. За номын сайд нэмж хариулъя. За ингээд боловсролын хөтөлбөртэй уялдуулсан олон арга зүйн дээр суурилсан одоо зүйлүүд байгаа. За би тантай санал нэг байгаа зүйл бол бид нар археологи палеонтологийнхоо чиглэлээр одоо малтлагуудыг илүү хийх хэрэгтэй, судалгаа шинжилгээ хийх хэрэгтэй гэдэг санал нэг байна. За бидний хувьд бол өнөөдрийн байдлаар
жилд нэг оролцоогоор 10-аас 20 байгууллагууд зөвшөөрөл авч одоо палеонтологи археологийн судалгаанууд бол хийдэг. Тэгээд хүрээндээ бас олдруудыг бол олж гаргаж ирдэг байгаа. За олон улсын түвшинд бас Монголын өвөд бол тархсан байдаг. Үүнийг бид бүхэн бас Монголдо буцаан төвлөрүүлэх олон улстай мөн энэ өвөд маань Монгол улсыг сурчлан таниулах ажлуудыг бол хийгдэж байгаа. За энэ хүрээндээ бид нар одоо Америк улсаас палеонтологийн олдруудыг авсан. За цаашлаад Францаас авах гэх мэтчлэн ажлууд хийж байгаа. За таны хэлс үйл хөдлөх өвдөр бол Монгол хүмүүсийн хувьд бас үл хөдлөлтэй хандах за одоо өвийн эрх төрх бүрэн бүтэн байдалд халдах асуудлууд ол орж байгаа. За энийг бид нэр өвийн тухай багц хуулийнхаа хүрээнд авч хэрэгжүүлж одоо энэ дээр илүү анхаарч ажиллах болно. А үн юун дээр бол бүрэн орсон байгаа шүү. Хөтөлбөр дээр бол манай за хөтөлбөр дээр бүрэн орсон байгаа гэж